сайн байцгаана уу гэжтэй гэрэл зүрхчэн аялагч хаамгуултыг би та бүхэнд аяллийн влогийнхаа дараагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Энэ удаагийнхаа дугаараар Хүсгэл аймгаар хөвгөлсөн аяллийнхаа хоёр дахь хэсгийг төлөвлөлнө. Миний энэ тогсож байгаа газар бол Хүсгэл аймгийн Алаг эртний цумын нутагт байдаг Игийн гол. Игийн голгийн энэ хэсгийг би нэг сайн дэж болцсон биш. Мөрөн хотоос хатгал тосгоон ордог төв замаар явж байгаа сансгүй өөрийн баруун гар талтаа уур манаас авсан байхыг харсан. Тэгээ сонирхолтой газар байж магадгүйгээ давхин ирсэн маань хөлтөлгөө урсаж байгаа Игийн голын энэ хэсэг. Бусад жилүүд хөлддөг эсвэл хөлддөггүй энийг бол би сайн мэдэхгүй байна. Ямарчласан энэ удаа надад тохиолсон. Үнэхээр гоё зөвлөлттэй газар гэж таарсантай би баяртай байлаа. За тэгэхээр Эгийн гол маань Хөвсгөл далаагаас их авхан урсдаг цорын ганцхан гол 1000 км урсаад байгаль талаа чутгана. Хөвсгөл далаа байгаль талаа хоёрыг хооронд нь холбогддог артерийн суц шиг тийм гол. Их авч урснаас хойш 445 км урсаад Булган аймгийн Сэлэнг сумын нутагт Сэлэнг мөрөнтөө нийлдэг. Энэ хүртэл олон жижиг том голуудыг нэгтгэдгээс хамгийн том нь Үүрийн гол. Үүрийн гол саяны нуруунаас их хаван урсаар 331 км-ийн дараа Эгийн гол дээр цутгадаг. Эгийн гол, Үүрийн гол хоёрын бэлтжирвэл Хүсгэл аймгийн Эрдэнэ Булган сумын нутагт байдаг. Энэ хүртэл Эгийн гол үндсэндээ нарийн хэсэгт 20 м, өргөн хэсэгт 50 м хүртэл урсастай байдаг бол энэ бэлчрээс цаашаагаа бол голын ус далаац мэдгэдэггүй ихсдэг. Өөрөөр хэлбэл хамгийн багадаа 50, хамгийн өргөндөө 150 м өргөнтэйгээр урсаж эхэлдэг. Ингээд аяллаа цааш үргэлжлүүлж Хөвсгөл аймгийн Улаан уул сумыг чиглэн хөдлөлөө. Эгийн голын ирэг дээр сүтэлсэн би холгүйхөн орших төв зам руу нийлээд нэг хэсэг яваад Халаг Эрдэнэ сумын ардал дээрээс Үлхэн сар гэдэг сарыг өксөөд Шорон замтаагаар нийлсэн. Энэ сараар өксөж явсаар байгаад Том Эм Баргад гэдэг олон хүний хөл хөлгсөн нэгэн газраар дайрч гардаг. Энэ газар маань хошоо улаан уул, цагаан нуур, эрдэнчил үбэг чиглэж байгаа дотоодын болон гадаадын аялагчдын, зорчигчдын яг зам дээр байдаг учраас хөдөлгөөн нэлээ ихтэй байдаг. Ялангуяа цууны аялал жуулчлалын үеэр бол их хөдөлгөөнтэй байдаг. Тэмт учраас энд дайрч өнгөрөхөд цай ууж хоол эргүүлэх болцоотой цайны газар бас байд юм шүү. За би энд төр зогсож хоол цай идэнгээ тоглож исэн хүүхдүүдийн зургийг бас дарж амтсан. Ер нь бол явж байгаа газар болгондоо л зураг болох их хэцээдэг. Тэр ч гараа саял маань сонирхолтой байдаг юм аа. Томын баргад дээр цаа ууж аваад хөдөлсөн би дунд томын даваагаар даваад хошоо улаан уулыг зүгэлсэн. За энэ даваанаас хошоо уруудаад жоохон тонгоогт бол хоёнгийн өндөө түнээс цаашаа 2500-600 метрийн өндөртөө сайхан өндөр том уулнууд харагддаг. Мөн түнчлэн цаашаа л авалж харвал дулаан тайгыг чиглүүлэн харах бас болцоотой ийм газараа. За эндээс билүүдийн даваа гэж даваад даваад ардал дээр нь үлийн даваа гэж алдартай сайхан даваан дээр гарч ирдэг. Энэ даваан дээр тархтын цэнгэр утгаар үүд болсон тархтын 13 ороо байдаг. Голдоо нэг том овоотой, хоёр талдаа 6-6-аар нуваасан ийм 13 модон овоо байдаг. Тархт түмэн маань 13-ийн тоог 10 зүг 3 цаг гэж бэлгшээд өгчрас ийм тоог шүтэж амьдрал ахундаа баримжаа олгож амьдэрдэг.
артун байгаамаа. 13 өвмөн маань 12 жил хаа тэгээ голд нь нэг одоо үндсэн овоог багтаасан юм бодон гой овоонууд гэдэг. Ирсэн хүмүүс бас энд буугаад аян замаа бас даатгаад өнгөрөхдөө их сайхан овоо байдаг юм шүү. Нүгээр бас дайрч өнгөрч гой сайхны мэтрээрээ энэ одоо овооны дэрэгдээс энэ өвлийн давааны ороо дээрээс 20 сардгийн ноён өргөл тэлгэр хаан уул маш үзэсгэлэнтэй харагддаг. Эндээс уруудад нэг хэсэг давхаад холгүйхэн орших улаан уул сумын төтгөрөө одоо улаан уул сумын төв рүү орж ирнэ. Энд би сайхан дулаахан газар орж хоноглоод маргааш шөглөнд эртлэн дэлгэр хаан уулын зургийг авахар цааш хөтлсөн. Сардгийн нурууны ноён өргөл дэлгэр хаан уул дарахтын цэнгэр хотхрын альч хатраас нь харагдсан үнэхээр үзэсгэлэнтэй өөрийнхөө өнгө төрхийг харуулж чаддаг тийм сайхан өргөл байдаг. Би бол тал талаас нь авчихсан учраас энэ удаа 2013 онд яг хормод нь очиж дороос нь авчихсан зурга дахиж авмаар санагтаад Жоржио маань энэ ялангуяа өвлийн гой сайхан мөстөө тэр 10 усхтын голыг оруулаад дэлгэр хааны өргөлөө авъя гэсэн зориг тавиад явж байгаа учраас одоо 10 усхтын авцлаар дамжаад одоо уулынхаа хормойд ч зоригтой юм байна маа. Маш гайхалтай харагддаг дэлгэр хаан уулынхаа зургийг гэхдээ дарж чадсан.
бүр яг төгс 100 хүссэн хэмжээнд мөн бол байж чадаагүй. Гэхдээ би энэ өдөр надад болцсон боломжийг бүр ашиглаад зургнуудаа болгож чадсан та баяртай байсан учраас буцаад сэтгэл хангалуун дараагийнхаа одоо очих зүг рүү хөдөлсөө. Дэлгэр хааны хормоогоос хар босготын гол дээрээс хар босготын хавцлаас хөдөлсөн би Хүсгэл аймгийн Хэрэнчлэн сумын төвөөс холгүй байдаг цагаан булгийг зорьсон. Нар жаргахаас өмнө амжиж очихыг хичээсэн боловч үнэхээр амжицсангүй өчийн бүрэгээр очиж таарлаа. Дараагийн дугаараар энэ газрын талаар болон бусад өөр сонирхолтой газруудын талаар та бүхэндээ төлөвлөлнө. Түр баяртай үзэгчтэй. Баярлалаа та бүхэндээ.